Ба надад байдаг хамгийн сонирхолтой өчигдөр авсан гоё юмнуудыг харцгаая. За, би өчигдөрхөн авсан болохоор бараг би задлсан шүү, за өнөхөө ойлгоорой. Энэ юу гэж байна? Стикер. Гэхдээ нэгийг ч хэрэглээгүй. Ай, айгүй гоё за. Давхарлачихсан за. Та нарт энийг харуулъя за. Авдахгүй ер нь л гоё. За, энэ нь бол хамгийн сонирхолтой юм. Энэ бол та нарт нөгөө нэг Squid Game дээр ингэж байдаг юм шиг нэг сонирхолтой харагдаж магадгүй. Тэр бол биш. Энийг бол надаа хүн өгсөн. Мэдээч эрэгтэй. Энэ айгүй гоё за. Энэ бүгдийг нь өөрөө хийсэн юм шүү лээ за. Йоо, ингээ багадуулсан байсан. Тэгэхээр өөрөө л хийсэн байж таараа. За, би онгойлгох энэ аим онгойл аим хэцүү. Би бүр цаг тэглээ л гэж бод. За. Хөлс мөс гарсан мэт. Ийм тал юм энэ хойд тал нь юм бичүүлнэ. За. Би яг та нартай ам задлаа гэж бодоод нэг байгаа. За, та нар маань эхлээ авчихсан. Би дараа нараа. Юу вэ? Юу хөөрхөн юм. Та би жоохон янзлах юм байна. Nice. Аа. Аа. Энийг хийхэд бол амархан юм байна. Энийг дүүх ёстой, нуух ёстой юм байна. Манай дүү миний юмнуудыг аймар их авдаг. Энийг бас задлаагүй байгаа. Энэ юу юм бол би шоколад гэж бодсон. За. Шоколад л авах гэж бодож байна. Угаас яг л ямар гоё үнэртэй шоколад вэ? Тэгсэн чинь ямар шоколад вэ? Та шиг ингээд ингэж зөө. За, ингээд задлчих. Ёо, ингээд л харчих заяа та нар. Яа, үнэр нь лаала. Дахиад би юм идээгүй байгаа болохоор. Угаасаа ингээд задлчих юм. Хаацсан байна. Шоколад. Юу вэ байж харав. Зурж үзлээ, энэ чинь дэвтэр байсан байна. Гэхдээ аймар гоё үнэртэй байна. Юу гэлээ. Тийм юм юм юм. Юм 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 юм. Юм юм байна. За, байж одоо дээрхэн гараад. Нэрээ бас ийм юм өгсөн шүү. Тана. За, миний бичлэгийг энэ хүртэл таамагтай.